Намайг Хулан гэдэг Moves брендийн үүсгэн байгуулагч байна. Анх Америкт нөхөртэйгөө хамт суралцаж ажиллаж байгаад 13 онд бол эх орондоо буцаж ирсэн байгаа. Буцаж ирээд хамгийн ингээд анх одоо харсан, одоо төрсэн сэтгэгдэл гэх юм бол бид чинь их буруу хоолтой хүмүүс юм байна. Өглөөнийхөө хоолыг те өдрийн хамгийн чухал хоол болох өглөөний хоолыг ялгасдаг юм байна. Мах одоо өдөр болгон иддэг те хоносон бүр хоолоо халааж иддэг. Тэгээд одоо манай гэр бүлийн хүн нөхөр бид хоёр ярилцаад монголчууд одоо те бид нар ер нь бол өглөө болгон те овёс идэх хэрэгтэй юм байна гэж бол ярилцаад тэгээд анхны бүтээгдэхүүн маань 14 оны хавар бол зах зээлд нийлүүлэгдсэн байгаа. Анх бизнес эрхэлж байхад бэрхшээлүүд шантрах үед бол гарч ирсэн. Манай бизнес шинэ, бүтээгдэхүүн маань цоо шинэ. Бид нарт бол бас өмнө нь бизнес эрхэлж байсан туршлага бол байгаагүй. Хэрэглэгчдийн хувьд болохоор овёсыг одоо хүн идэх ёстой юм уу? Эсвэл хурдан морь идэх ёстой билүү гээд тэ иймэрхүү олон ингээд өргөдлүүдтэй байсан. Бид нарт бүр одоо маркетинг хийх тухайн үед бол мөнгө төсөв бол байгаагүй. Харин одоо бүтээгдэхүүн маань өөрөө яг тэ чанартай гарсан учраас хэрэглэгчээс бол хэрэглэгчд хүрээд ингэж бол явсан байгаа. Тэгэхээр хамгийн сайн маркетинг бол бүтээгдэхүүний чанар өөрөө байдаг. Энэ бүтээгдэхүүн хүний эрүүл мэндийг дэмжсэн, байгаль орчинд хор хөнөөлгүй ийм болохоор бид нар бол бүтээгдэхүүнээрээ бахархдаг. Энэ манай Movies брендийн одоо сүүлд гарсан шинэ бүтээгдэхүүн байна. Майлангтай шарж гээд. За, энэ манай өглөөд нэг гэсэн брэнд овёсны цутан байна. Шууд одоо халуун усанд ингээд нарийвуулаад бутгаад идэх боломжтой. За, энэ манай будаахан гээд бүтээгдэхүүн. За, энэ будаахан гээд бүтээгдэхүүн маань бол хүүхдэд зориулдаг. Үндсэн түүхий эд нь болохоор одоо генийн өөрчлөлтгүй, цавуулгагүй будаагаар хийдгээр бол онцлог. За, та бүхэн мэдж байгаа байх аа, манай элдэвтэй гурил гэдэг манай гурилын цехээс гаргадаг юм одоо энэ дугуй одоо бэлэн гурил байдаг. Энэгээр одоо ороодог одоо бүх л төрлийн хоол хийх боломжтой. Бид 30 гаруй нэр төрлийн эрүүл эко хүнсний нэмэлтгүй үр тариа голлосон ийм бүтээгдэхүүнүүд бол үйлдвэрлэж байна. Бид нар одоо эрүүл ирээдүйн төлөө уриан доор хамт олондоо итгэж, бүтээгдэхүүндээ итгэж одоо хичээж бол ажилласаар байна. Манай энэ бүтээгдэхүүнүүдийг Монгол улсын бүх дэлгүүрүүд 21 аймгаар бол худалдаалж байгаа. Малчны хотхонд ч манай бүтээгдэхүүнүүдийг хэрэглэдэг болсон. Үүгээрээ бид зөв хоолны хэрэглээний соёлыг нэвтрүүлж байгаадаа бол бахархалтай байна. Эрүүл ирээдүйн төлөө илүү их хичээж ажиллах болно бид.